Сургууль цэцэрлэг амархаар эцэг эхчүүд хүүхдээ хинээр харуулах вэ? Зуны амралтыг нь хэрхэн үр бүтээлтэй өнгөрүүлэх вэ зэрэг олон асуулттай тулгардаг. Тэгвэл эцэг эхчүүд та бүхэндээ нэгэн таатай мэдээг дуулгая. Өөрийн гэсэн сувлэлтэй улсын тэргүүний инженерийн мод өдрүүжүүлэх төв нь 2014 оноос хойш үйл ажиллагаагаа тогтмол явуулж байгаа. Тус дүүн дэлхийд хөгжлөөрөө тэргүүлэгч Япон улсын өдрүүжүүлэхийн системийн дагуу боловсруулсан хөтөлбөрөөр үйл ажиллагаа явуулж, олон жилийн туршлагатай мэрэгжлийн багш нараар бага бүрдүүлж, эрүүл аюулгүй сурч боловсрж, хөгжиг орчныг сайтар бүрдүүлсэн эдгээрээ тун онцлогтой юм аа. Тун удахгүй эхлэх гэж байгаа сурагчдын зуны амралтад зориулсан инженерийн мод өдрүүжүүлэх төв сүүлэлтэй өдрүүжүүлэх цоо шинхэн хөтөлбөрөө эхлүүлэхээр болж, хүүхэд багчуудаа бүртгэж эхэллээ. Энэхүү хөтөлбөрийн гол зорилго нь ажил албанаасаа шалтгаалan 4-өөс дээш насны хүүхдэд цуслан цууны сургалт хөдөө орон нутагт амрах боломжгүй ээж аавуудад зориулагдсан бөгөөд хүүхэд багчуудаа амарч сөүлүүлэнгаа хөгжих боломжийг олгож байгаа гэдгээрээ тун давуу талтай билээ. За, манай инженерийн мод өдрүүжүүлэх төвийн нэг онцлог нь бол хүүхдүүдийг яг амьдрал дээр нэг бодит байдалд тулгуурлаж хүүхдүүдэд үйл ажиллагаа явуулдгаар онцлог даваа талтай. А яг хөөхөр энд нөгөө хөдөө явах бололцоогүй те одоо хотод амралтаа өнгөрүүдэг ийм хүүхдүүдэд ер нь голчлон зориулагдсан. Сүвлэлтэй өдрүнжүүлэх нь хоцрогдол арилгах, зуны даалгавар хийлгэх, бэлтгэл бүлэг гэсэн үндсэн 3 ангитай ба чирэгжүүлэх, хөгжүүлэх гэсэн 2 хөтөлбөртэй. Чирэгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд өдрүнжүүлэхэд хамрагдсан хүүхдээ сүвлэлийнхаа наран шарлаг, хайргаар шавчих, шаарцуу харцаанд оруулах, илсэн шарлаг зэрэг ардын уламжлалт чирэгжүүлэлтэд хамруулж, хүүхдэд хамгийн хэрэгцээтэй Д витаминыг байгалаас нь авах боломжийг олгож байдаг юм а. Харин хөгжүүлэх хөтөлбөртөө төгөлдөр хуур, балет, шатрын сургалт, хоол технологи, англи хэл, лего степ хөтөлбөрөөс гадна амьдрах ухаан, ёс заншил, үндэсний өв соёлын хөтөлбөрүүдийг багтааснараа өнцлөгтэй. Жишээ нь хүүхдүүд хоол технологийн сургалтаар зүүх оолтын талаар мэдээлэл авч, амьдралын зүүх хөвшилтэй болохоос гадна өөрсдөө хоол хийж түүнийгээ амтлах зэрэг ихээхэн сонирхолтой зүйлсийг багтаасан байна. Үүнээс гадна хүүхэд багчууд инженерийн мод өдрүнжүүлэхэд хамрагдсанаар үндэснийхээ ёс заншил, түүх соёлтой танилцаж, гэр барих, мал маллах арга ухаан суралцах, мал зүслэх, малын сүүг ашиглан хэрхэн цагаан идээ бэлтгэдэг зэрэг олон сонирхолтой зүйлсийг таньж мэдэх боломжтой. Эцэг эхчүүд та бүхэнтэй сургалт сувлал, амралт хүсэлсэн хөтөлбөрд бяцхан үрсээ хяндуунаар хамруулж хөгжүүлэх боломжийг инженерийн мод өдрүнжүүлэхийн сувлалтай өдрүнжүүлэх хөтөлбөр олож байгааг дуулах гэд таатай байна. Та хүүхдээ бүртгүүлэх болон илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 9938 3157 94 96 80 18 дугаард хандах боломжтой шүү.